Та бүхэнд энэ хүү бичлэг хүрж байгаа чи мэднийг хүргэе. Тэгээд хамтран ажиллагч байгуулах юм маань дараагийн бичлэг ороход бэлэн болсон байна. За тэгээд тухайн сууж таалан үзээрэй. За хэдүүлээ сайт руугаа орцгоё. За тэгээд Firework Frenzy-г бол үзчихсэн байгаа. Өнөөдөр хэдүүлээ юу хийх вэ гэхээр ерөөдөө буу хаална. За 2026 онд ер нь юу хийх вэ те? Их талаар ярилцсангаа. Ганц нэг харьцаг онгоолгоё доо. Ер нь 2025 оны хувьд бол бидний хувьд бол бас нэлээд гоё жил байсан гэж бодож байна. Ерөнхийдөө бол байнгын л ер нь геймплей стримтэй медиа ширүүд бол тасралтгүй явсан. Тэгээ ер нь бол өмнөх жилүүдээс бол илүү сайжирсан юм гэх юм бол видеонуудад тасалж бол арай илүү идэвхтэй оруулсан байх гэж бодож байна. Тэгээ цаашдаа бол мэдээж шөөл яг л энэ ирчээ алдахгүй энэ дээр нэмнүү гэхээс биш бол хасагдахгүйгээр явах бодолтой байгаа. Тэр хэдүүлээ бол яг дараагийн энэ ирж байгаа ч гэж ирсэн байгаа 2026 онд бол бүр илүү олон бичлэг хийндэ. Тэгээд яг уу iHip U-Hop болвол орохгүй байгаад байгаа. Гэхдээ 2026 онд бол яригдж байгаа нэг ажлуудын нэг нь бол iHip U-Hop-ийн дараагийн сизон бол эхэлнэ гэсэн юм яриа байгаа. Тэгэхээр та хэд маань бас нэг сонсдог гоё хип-хоптой холбогдолтой подкаст дахиад үзэж магадгүй гэж ерөөдөө бол үзнэ гэдэгт ер нь бол би бол ажгүй итгэлтэй байгаа. Тэгэхээр 26 онд гоё iHip U-Hop дахиад ирж магадгүй байх нэ. Нэр үзэж байгаа хүмүүстэй хэлэхэд гоё дулаан хувцлаарай. Халуун юм нэлээ угаараа би бас жоо ханаад төрөх гээд байгаад байна. Ханаадны арга барил, нэгдүгээр амьсгал, хоолоо сэргэнж эхлэх гэдэг парт дээр явж байна да. Тэгээ 2026 онд бол би бас нэг төлөвлөсөн юм гэх юм бол нэр нэг жоохон одоо нэг кино затлан гэж байдаг штэ. Киног ингээд энэ хэсэг дээр ийм хөгжмийн найруулга ийм явсан байна гэдэг шиг ерөнхийдөө нэг дуу задлан маягийн юм хийдэг юм уу гэсэн бодолтой байгаа. Тэгээд дуу задлан дээр бол энэ дууны магадгүй одоо тухайн артисттай холбогдоод дуу бүтсэн түүх гэдэг ч юм уу тийм юм оруулаад тэгээ ерөнхийдөө баар те одоо яг мөртүүд дээр ямар сүүл холболтуудыг яаж ашигласан байна гэд ерөнхийдөө арай илүү жоохон задлж ярих маягийн тийм юм хийд юм уу гэсэн бодолтой байгаа. Тэр ер нь бол манайд арай илүү сонирхолтой байх болов уу гэж бодож байна. Тэгээ нэг би хэрвээ стрим дээр яг тухайн үед үзчихсэн бол би бас нэг хэрүү инүү гэд нэг юм хоёр хүнийг хэрцүүлж асуусан нэг тийм контент байсан. Тэрийг бас энэ жилдээ бас арай гайгүй төвшөнд хийд юм уу гэсэн бодолтой. Би зүгээр яг энэ туршилтын дугаарыг бичээд тэгээ зүгээр стрим дээрээ үзүүлсэн л дээ. Тэрийг бол таньж байгаа хүмүүс бол бараг санаж байгаа нь бол таалагдсан байх гэж бодож байна. Тэгээ тэр яг миний ихний дугаар болохоор нэг жоохон туршлагагүйтэй. Дээрэс нь хүмүүс маань жоохон бас нэг тийм яг гадуур бичлэг хийгээд явхад бас тийм бүр нааштай тийм хүлээж авахгүй байлээ. Жоохон юм бичлэг хийж байгаа болохоор жоохон зүгтаах маягтай ч юм уу зарим нэг нь те. Иймэрхүү байсан. Гэхдээ жоохон дулаан ороод ирэхээр гоё байх хаа. Тэгж IRL стрим явах байх. Энэ жил бас мэдээж одоо 1 сарын дундуур би дахиад хоёр дахь хүүхэд бидэн дээр ирж байгаа. Тэгээд тийм болохоор бас эхний 1 сард ч юм уу те 1-2 сарын хавцаагаар бол жоохон завгүй байж бас магадгүй бах гэж бодож байна. Би Тимука орохгүй шүү. Жижиг байна да. Тэгэл тиймэрхүү зүйлсийг бодож явна да. Тэгээ мэдээж геймплей стримүүд явна. За энэ жилийн геймплей стримний хувьд бол мэдээж тоглодог тоглоомны төрлийг бол нэмэх бодолтой байгаа. Жтаруу буцаж орох бодол байна. За дээрэс нь Dead by Daylight гэдэг тоглоомыг санаж байгаа бол нэг алуучнаас зүгтаагаа дөрвөлээ зүгтаагаа нөгөө генератор засаад идэг тоглоом байдаг штэ. Эрийгээ бас тоглох юм уу гэсэн бодол байгаа. Тэгээ CS-ийн хувьд бол Dota-гоо бол Dota rank calibrate хийгээд муу rankтай гаргах
бодол байна. Муу ранктай гаргачих юм бол тэгээд найзуудтайгаа cool experiment явчих. Найзуудтайгаа гоё Dota-г enjoy-дж зүгээр ийм grindлж тоглох биш зүгээр funny Dota тоглох бодолтой байна. Тэгээд CS-ийн хувьд бол ерөнхийдөө одоо Premier-ийн season дуусгаар жоохон Premier-ийн ганц нэг нь үдчихэж хагаад ерөнхийдөө Face It grind хийгээд Face It-ийн 10 орох төлөвлөгөө байна. Төлөвлөгөөч одоо юу гэх те бодол зорилго гэх юм уу? Тийм зорилго байна. Тэгэл юуцсан хөдөлөө үзэж тарж өсөрч наалтан да. Эндээс нэг жижигхэн gift оруулчихдаг юм уу? Гайгүй юм унах юм бол nice print stream орж ирсэн. Print stream USB minimalware гэнтэй. Бараг энийг оруулчих юм. Тэгээ та хэд ч гэсэн сэтгэл дээр те 2026 онд надаас юу хүсэж гин, юу хармаар байна, юу үзмээр байна, юуг хэлэх ямар стримийг ч юм уу, ямар шоу контентыг илүү түлхүү үзмээр байна гэдгээ жирээ би бас тэрийг бодолцож үзье те. Мэдээж бас тэгээд би хэдий өөрийн дураар хийж байгаа ч гэсэн та хэдийн маань мэдээж ингээд оролцоо бас чухал шүү дээ. Та хэд ингээд надад ийм юм гээд хийвэл гоё байна гэдэг юм бол надад мэдээж аль талаасаа ингээд дундаа уулзж байгаа бол тэрийг мэдээж хийгээд яваад иж болно. Яа тэгээд тиймэрхүү сонио ачинтай байна да. Тэгэхдээ сүүлийн 2 жилийн хугацаанд бол хэдүүлээ YouTube дээр grind хийгээд ерхий дажгүй бас fan base үүсгэж гин, ерхий дажгүй явж гин те. 26 ондоо илүү олуулаа болж илүү сабта болмоор байна. Тий. А 26 ондоо илүү fan base амсгаад илүү олон сабта болъё. Тий. 26 ондоо хэдүүлээ сайн хөдөлмөрлөе. Эсвэл зориг байна да. Бүгдээр 26 онд та хэд ч гэсэн бас сайн ажиллаарай. Сайн их мөнгө олоорой. Тэгээд ойрынхоо хүмүүсийг хайрлаарай гэж хэлмээр байна. Дахиад нэг print stream явуулчих доо гэн. За upgrade нэг ганц 2 гүйлэхгүй 5x only 3 4-ийг гүйлэхчээ тэгээд дуусгая да. Та хэд маа ч гэсэн гол нь юугаа манай бодлоо хэлээрээ ийм юм үзмээр ингээд юм бол би бас бодолцож болно шүү. Ямар төрлийн стрим илүү үзмээр байгаагаа ч гэсэн. Тоглоом одоо юу гэдгийг ийм тоглоом тоглол гэдэг ч юм уу те. Барууны 10x дээр онцдог. Гэтэ чита дээр шинэ характер үүсгээд нэг жоохон илий стримнүүд явах бодол бас байна. Дахиад баруун дээр унжид. What? Дахиад барууны 10x дээр. Би бараг баруун дээр орсон бол баяжчих байсан юм шиг. Тэгвэл баруун дээр нь орчлоо. Гэсэн чи зүүн дээр ундах. Тэгээд ч уусаа хоргуул байсан юм байл. Freehand. Зүүн лүгээ ороод ирдэг үстэй. Окей. 26 онд Minecraft тоглоно guys. Илгүй явах те Bloodsport, Minimalware, Star Trek. Nice. За gift рүүгээ хэдүүлээ. За ер нь бол одоогийн байгаа gift дээр Nomad Knife-ийн Blue Steel байна, Motoclose-ийн Polygon байна. Тэгээ Print Stream, Minimalware-тэй Print Stream USB нэг чи. Тэгээд DVK кодыг ашиглана. Тэгээд зэнгэлэл дээрээ бас 10% урамшуул авч байгаа шүү гэдгийг бол дахин нэг удаа дуулгая. Тэгээд 26 онд бүгдээрийнх нь АЗВ газ жаргалтай байг мөнгө сайн олоорой. Тэгээ 26 онд надаас юу хүсэж байна? Сэтгэл хэсэг дээр бичээрэй. Энэ хүү бичлэг маань энэ үрээд өндөрлөж байна. Хамт байсан хүмүүстээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.